Гэмтрийн улмаас учирсан хохирол төлөвлөх асуудал бол үнэн хангалтгүй байна. Энэ дээр их зүүн зохицуулт хийх зайлшгүй шаардлагатай. Өнөөдөр олон улсууд залилуулаад мэхлүүлээл гэмтрийн хохирлыг авч чадахгүй байгаад байна. Зөвхөн ялаа хэдлээ явцдаг. Гэтэл ял гэдэг бол тухайн этгээд гэмбуруутай үйлдэлийнхээ улмаас учруулсныхаа төлөө хариуцлага хүлээж байгаа, цээрлэл хүлээж байгаа үйлдэл болохоос биш хохирлт бол хамаарахгүй зүйл байхгүй. Тэгэхээр хохирол төлөгдөх ёстой байхгүй. Хохирол төлөвлөх нэг хөшүүрэг байна. Тэр юу гэхээр зүгээр яг хуу тухайн төрлийн гэмтрэгт оногдуулах ялын одоо хэдий бага ял авлаач гэсэн хэрвээ хохирлоо төлөхгүй бол түүнийг дээдлийн хэмжээгээр нь одоо ялын өгдөг. Ийм зохицуултыг хийх хэрэгтэй. Энэ тохиолдолд улсаас ямар ч мөнгө гарахгүй тий зүгээр л одоо засгийн газар хүсэх юм бол хууль зүйн яам хүсэх юм бол санаачлал их хурлаар болоод батлуулчихна гэсэн үг шүү дээ. Энэ юу гэсэн үг вэхээр 2-8 жилийн одоо хорих хальтай заллим эхлэх гэдэг ч юм уу эсвэл өгдөм завших ч юм уу гэмтрэг байлаа гэж бодъё. За яг тухайн гэмтргийн нөхцөл байдал одоо хоригчийн буруутай үйл ажиллагаа өөр юу ч байдг юм те хөнгөрүүлэх нөхцөл байдлаас нь хамааруулаад одоо 2 жил 3 жилийг өгье гэж бодъё. Тэ яг болж байна. 2-3 жилийн гэхдээ хохирлоо төл. Хэрвээ хохирлоо төлөхгүй бол түүний хорих ял нь 8 жил хүрэхэд явах хэрэгтэй байхгүй. Инхээр хэн ч гэсэн одоо юу гэдэг юм ялаа сунхыг бодохын оронд за хохирлоо төлөх ёстой. Тэгэхээр өнөөдөр ийм зохицуулт байхгүй улмаас за мөнгө үл төлөөд яах юм бэ? Дэлтэ тэгвэл ял авах нь тодорхой. За ялаа эдлээд галчаа гэдэг ийм л байр суурь одоо болсон байна.